Өрийнхөө хуцаанд нэр бүхий улсын хурлын гишүүн бид нэр хөөцөлж ягод Монгол мал хөтөлбөр малчтын талар төрөөс баримтлах бодлого гээд хоёр том одоо чухал шийдвэрийг гаргуулж байсан юм аа. Энэ одоо тодорхой үр дүн хүрэх ёстой гэж бид одоо төсөөлж ийсэн. Тэгээ өнөөдөр одоо яригдж байгаагаар бол төдийлөн үр дүн хүрээгүй бодит амьдрал байдал дээрс ийм л байна. Яг л бах байдгаараа хөдөөгийн малчд бол одоо ёстой л мөнцгөрөөрөө гэж ярьдаг тэр л одоо замаараа амьдарч штэ. Байгаль цагуурын эрхшээлд за энэ зах зээлийн нөхцөл төрөөс одоо тодорхой дэмжиж байгаа бодлого ядамг ийм нөхцөлд л бий болгосон төвхөд бараа бүтээгдэхүүн энэ юм нь үн хүрдэггүй. Зарим нь бүр одоо хогон дээр хаягддаг харь ширнээс өсүүлээд ийм л одоо нөхцөл байдалтай байгаа. Тэгээ энийг яаж одоо өөрчлөх юм бэ? Та нарын танилцуулгаар бол одоо энэ бид нар дархны харь ширний цогцлбарыг бол мэдэж байгаа. Ганцхан цогцлбороор одоо асуудлыг шийдэхгүй шүү дээ. Энэ танилцуулганд бол шинэ ховд үйлдвэрлэл технологийн паркын тухай асуудал яригдж байна. Энэ бол одоо сайшаалт. Тэгэхээр яг энэ жишгээрээ одоо бүсчилж аймаг болгонд байгуулж чадахгүй мөхөд бүсчилж одоо энэ үйлдвэр технологийн паркийг байгуулах оюунчим гишүүнээ би энэ над сайд энэ ажлын хэсгийнхнээс би асуудал асууж байгаа шүү. Энэ миний асуултанд асуух хариулт өгөх тийм бололцоо гаргаж өгөөч оюунчим гишүүнээ. Мэдсэх сайда. Тэгэхээр зэрэг энэ бүсчилж одоо ядаж энэ малчтынхаа бий болгосон түүхэд бүтээгдэхүүнийг зах зээл гаргах ийм үйлдвэрлэлийн одоо бодлого байна уу юу? Энэ дээр одоо нэг хариулт өгөөч ээ. За нөгөө талынх нь бол энэ төвлөрлийг сааруулгахтай холбоотой бид 12-аас 16 оны улсын хурлын бүрэн эрхийн хугацаанд улсын хурл дээр асуудал тавиад улсын хурлын дарга дэмжиэд тухайн үеийн хүнсэд аж ахуй өнгө үйлдвэрийн яамны сайд удирдлагуудад чиглэл өгөөд энэ одоо Батэрдэн нарын гишүүдийн тавьж байгаа асуудлыг шийдэж энэ төвлөрлийг сааруулгах чиглэлээр нэлээд тодорхой ажлууд зохион байгуулаа гэж ингэж өгчээсэн. Тэгэд энэ ажил одоо хаана явнаа гэдэг ийм нэг хоёр дахь зүйл. Дараагийнх нь юм бол одоо энэ мал амьтны эрүүл мэндийн талаар ямар одоо бодлого чиглэл авч хэрэгжүүлж байна. Одоогийн байдлаар чинь бол энэ цагаагаарын байдал энэ ганц сүлжилт бэлчээрийн хомслолоос шалтгаалаад энэ их нүүдэл суудл отроос болоод ингээд ерөөсөө одоо эрүүл бүс нутгийн үлдэхгүй нь байна шүү дээ. Баруу аймагуд бол харьцангуй гайгүй гэж бодож байсан бол одоо тийм нөхцөл байдалгүй болчихлоо. За ингээд цаг нь дууслаа. За мэн цагаан сайд наяар. Батэрдэн шүдэн асуулт нар үлээ. Засгийн газрын шинжилгээний бодлого хүрээнд хот хөдөлгөөний хөгжлийн тэнцвэрийг хангах наажуулдрын шинжилгээний бодлогын хүрээнд хөдөөж хүн гаралтай бүтээгдэхүүн газар тариалангийн үйлдвэрлэлийг түүхийн нөөц бусчсан хөгжлийн үзэл баримталтай уялдуулж хөгжүүлнэ гэдэг ийм зорилтыг тусгасан байгаа. За энэ хүрээнд төрөний ярддаг баруун бүсийн ажилтны парк дархны ажилтны үйлдвэрээс гадна зүүн бүс, баруун бүс, төвийн бүсэд мах холдсруулах жишг үйлдвэрүүдийг бид нар байгуулахаар ятгийн хөнгөлтэй зөвлөлийн бүрэн шийдвэрлэл явьж байгаа. Тэгэхээр энэ ер нь бүсчсэн хөгжлийн үзэл баримталтын гол хүрээнд бид нар юу гэхээр зэрэг орон нутгууд руу ажилтны үйлдвэр технологийн паркууд, агро паркуудыг бий болгоё. Үүнийг дагаад эргэцүү болон санхүүгийн хөнгөлтийг үзүүлдэг болё. Нийт одоо аж ахуй нэгжүүдийн маань үйл 70 орчим хувь нь Улаанбаатар хотод төвлөрч ин тэгэхээр орон нутгийн хүчлийн агро парк, үйлдвэр технологийн паркууд дээр энэ эргэцүү орчноор дэмжлэг үзүүл, татруу орчноор дэмжлэг үзүүлэх хичээлийг гаргая гэдэг шин зэрэглэлийн бодлого төр тусгаад энэ ажлыг бид нар одоо төлөвлөгөө гаргаж ажиллаж байна. Мал эмнэлгийн талаар мал эрүүл мэндийн талаар баримталж байгаа гэдэг дээр тантай санал нэг байна. Сүүлийн үед бол одоо энэ Монгол мал бол цагуурын эрсдэлт бол одоо эрсдэлтэй байгаа нь харагдчихжээ. За энэнийг одоо өнгөрсөн 20 онд болсон одоо Хангаан бүсийн 6 аймаг одоо өмнө Говийн 2 аймагтай хамарсан энэ зуудын үнэлгээгээр бид нар одоо харахад л хохирол нь мэдгэж байгаа. Бид нар зөвхөн одоо 2 сарын хугацаатай энэ цас дарахад бид нар энэ 6 аймгийн малыг зүүн бүс болон баруун бүс рүү хуваарлж өвлжүүлсэн. За үүнтэй холбоотойгоор өнөөдрийг гарч иж байгаа малын өвчлөлийн асуудал, энэ тархалтын асуудал гэдэг ийм хүндэгцэн асуудлууд байгаа. Энийг л одоо шийдлийг олох замаар бид нар тэр уур амьсгалын өөрчлөлтөнд төсвөртэй мал аж ахуйн төслийг хэрэгжүүлэх гэсэн. За энэ маань одоо бас буруу ойлгочих шиг болсон. Тэгэхээр ийм төслүүдээр бид нар энэ мал аж ахуйн уур амьсгалд төсвөртэй хагас эрчимдсэн мал аж ахуйг уламжлал мал аж ахуй дээр
сурж бий болохгүй бол цаашдаа бид нар өнөөдрийн байдлаар явж болохгүй нэ гэсэн ийм л бодолтой байна. За, Батман Баг Батард нэг шүү. 1 минут. Тэгэхээр энэ хоёр том хөтөлбөрийг улсын хурлаар хөдөлж ийж бид нар санаачил батлуулаад, тэгээ энэ хүрээндээ бол даваа сүрэн гишүүнээр ахлуулсан одоо ажлын хэсэг бид нар энэ мал аж ахуйн үйлдвэрлэл ихээхэн өгсөн Латин Америкийн 3 орн, Бразил, Аргентин ургаагаар бид нар ажилласан юм аа. За, энд явсан аян замын тэмдэглэлээ бичээд төвийн хэвлэлүүдээр тавиад сүүлдний миний байр суурь гэдэг ингээд ном тохиол болгоод ингээд хүргэсэн. За, энэ дээр одоо эргээ харах юм бол жишээлбэл Бразил бол вакцины 3 үйлдвэртэй гэж байна. За, хяналтын 110 байгууллагатай байх шээ. 6 лабораторитой. За, цаашлах юм бол парламентаараа баталсан 44-р хууль гэж байдаг. За, энэ хуулиар бол шүлхийдээ тэмцэх үндэсний хөтөлбөрийг одоо баталж хэрэгж үйлсэн. 98-28 оны хооронд нийт түүхрийнхээ 10% нь вакцины хийжсэн бол 2008 онд гэхэд 80% нь вакцины хийгээд өвчингүй болгож чадсан. Ингээд 1 тонн махыг жишээлэх юм бол 4000 амрикт доллар хийлтэн. За, 84 мал эмнэлгийн ерхий газрын дэх. Түрүүнд эдгээр төшөө асуугаад байсан тэр вакцины чанар тэр зарцдаг. Тэгэл хадгалт тарал, хадгалт хамгаалалт муу та, технологийн шаардлага хангахгүй, тарилга туулах асуудал байгаа нь үнэн шүү. За, мал эмнэлгийн талаар миний бие ажиллаад нэг сар гаруй болж байна. Мал эмнэлгийн талаар ажил авсанаас хойш иж бүрэн судалгаа хийчихсэн байгаа. Өнөөгийн байдал цаашд хэрэгжүүлэх харах хэмжээний талаар бодлого шийдвэрүүд ямар ч хэсэн мал эмнэлгийн газар дээр бэлэн болчихсон байгаа. Мал эмнэлгийн үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд хэд хэдэн зүйл хүчин нөлөөлж ийнэ гэж үтж байгаа. Нэгдүгээрт нь ерөөсөө мал эмнэлгийн анхан шатны нэгжүүдийн маань өнөөгийн байдал маш төвөгтэй хэцүү байж байгаа. Хөрөнгө оруулалт байхгүй. За, сүүл байгуулсан хувийн нэгжүүдийн маань яг хүчин чадал гэхэр юм ерөөсөө байхгүй. За, хоёрдугаарт нь малын эмчрийн маань насжилтын асуудал. Судалгаанд хамаарчсан одоо Монголд мал эмнэлгийн анхан шатны дээр нэгжүүдээр ажиллаж байгаа малын эмчнэрийн маань За, содмын чин зөрг шүү. За, 2-3 зүйл тодруулъя. Энэ мал аж ахуйн талаар болоод малчтын талаар төрөөс баримтлах бодлого яаралтай шинжилмээр байна. Миний цайхан сайтай. Энэ мал аж ахуйчин салбарч одоо байгалаасаа хит одоо хараат. Цаг сайхан бол малчид сайхан байдаг. Цаг гавчаа дэрвэл тэгэл одоо үүрээ эвдүүлсэн шоргоолч бүжигнаад маш одоо зүтруу өвлжиж хаварчдаг.